ер нь одоо 2022-23 оны эхний одоо 5 сарын нөхцөлөдлийг 4 сарын нөхцөлөдлийг аваад үзвэл хэр одоо үүдрэгийн юм төсөөлөлтөй байна за. Энэ жил бол яг ерөнхийдөө хөрөнгийн зах зээл дээр бол томоохон компаниудад IPO гаргаж ирлээ. Тэгэхээр даатгалын салбарын одоо нийт санхүүгийн зах зээл эзлэх одоо хувьмж бол харьцангуй бага хувийг эзэлсэн хിവэр байна гэсэн юм статистик гарсан байна. За тэр үнэлтэд ер нь дэлхийн дундчтай харьцуулахад манай одоо даатгалын салбарын дотоод нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээний 0.63 байгаа бол дэлхийн дунд ч нэг 6-7% байдаг. Тэгээд хэдийгээр одоо өөрсдөө хэмжээнд жилдээ нэг 15-20% өсөж байгаа ч гэсэн маш хангалтгүй байна л да. Тэгэхээр энийг одоо өөрчлөхийн тулд манай даатгалын холбоо төр засагтаа нийлээд юу хийх чинь гэхээр нэгдүгээрт бид нар мэдээллийн сангаа одоо зөвхөн албан журмын даатгалаар нэгтгдэг байсан бол одоо тээврийн хэрэгслийн даатгалаар мэдээллийн сангаа нэгтгээд нэгтгэх ажлыг одоо ТИО гэдэг блокчейн платформ дээр хийгээд явж байна. За энэ ямар үр ашигтай гэхээр ер нь тээврийн хэрэгсэл бол албан журмын даатгал Монголын даатгалын зах зээлийн барин 40% орчим бүрдүүлдэг байхгүй юу. Тэгэхээр мэдээллийн сангаа бүрдүүлснээр бид нар одоо яг даатгуулагчид зориулсан хураамжийн хэмжээг тооцдог, эрслээ зөв тооцож үнэлдэг болох юм. Өмнө нь ингээд даатгалын явуунууд зөвхөн өөрсдийнхөө датаг хараад үнэ тогтоогоол тэгтээ ингээд сайн муу жолоочийг ялахгүйгээр нэг үнээр даатгадаг ч юм уу тийм байсан. Тэгэхээр одоо салбараараа энийг тээврийн хэрэгслийн даатгалаар эхлүүлж байгаа нь үн зөв тогтоод магадгүй зах зээлд хэлэх илүү осол гаргадаг эрсдэлтэнүүд нь өндөр үнээр даатгадаг тийм. А сайн жолооч нар нь бол одоо бага хугацаар даатгах ч юм уу. Иймэрхүү систем шилжин. Тэгээ энэ нь цаашдаа нөгөө бусад даатгалын бүтээгдэхүүндээ бас нэвтрээд бид нар за жишээлбэл эрүүл мэндийн даатгал сүүлийн үед бас их тренд болж байгаа тийм. Тэгээ хүмүүс юм бас эрүүл мэндийн даатгалын датаг нэгтгээд бас зах зээлэд хэлэх иймэрхүү ажлыг хийгдэж байна. За хоёрдугаарт бид нар одоо манай даатгалын үйлч 2004 онд одоо анх хэрэгжиж ирсэн байдаг. Тий 19 жил юм. Тэгэхээр өнөөдрийн энэ зах зээлийн хэрэгцээ шаардлагыг хангахгүй байна л да. Тэгэхээр бид нар энийг бас даатгалын хуулиа өөрчлөхөөр засгийн газар, сангийн яам, сангийн зөвлөлөөр одоо хамтарч ажиллаж байгаа. Тэгээ энэ дээр бидний одоо гол хүсэж байгаа тусах зүйл бол албан журмын даатгалын асуудал тогтолцоо илүү тодорхой болох. Манайд одоо ойролцоогоор 20-од албан журмын даатгалын одоо хууланд орсон заалт байдаг байхгүй. Тэгэхдээ тэрийг яг хэрэгжүүлэх механизм нь аюу тодорхой байдаг. Албан журмын жолооч ярьслаас бусдна. Тэр тэднийг аюу тодорхой болгоод өгчвөл бас зах зээл тодорхой хэмжээгээр өсөлт хэлэх юм боломж байна. За мөн одоо зардлыг бууруулах, брокерийн зах зээлийг илүү дэмжих, даатгалын салбарыг бас үйл ажиллагаа бууруулах чиглэлийн бас тодорхой санаачилгууд хийгдэл явчих. Таны сая яран дүрдэгдсэн сайн жолооч гэдэг юм уу? Иймэрхүү одоо шинэ томьёонууд, нэр томьёонууд гарч ирж байна. Тэгэхээр магадгүй нөгөө жолоочийн одоо оноотой холбоотой асуудлыг энэ дээр авч үзэх болов уу? Ер нь яг ямархуу байдлаар одоо энийг хэрэгжүүлэх юм бэ? Яг уу жолооч тэр хэрэгслийн одоо жолооч маань хаанч ч даатгаас өөрийнх нь дата бүгд ингээ нэгтгэгдсэн. Гэхдээ тэр бол мэдээж маш нууцлын өндөр одоо блокчейн технологи төр хийж байгаа учраас нууцлал имзэг мэдээллийн имзэг асуудал дээр бол санаа зовох зүйл байхгүй. Тэгэхээр аль ч даатгал дээр очсон та одоо өөрийнхөө яг одоо заримдаа зөвлөх скоринг гэж ярьдаг шүү дээ. Эрслийн скоринг тодорхой болчихъя. Тэгэхээр та хаанч очсон өөрийгөө шударгаар үнэлүүлээд хураамжаа багаар төлөх осол гаргадаг бол магадгүй жоохон өндөр төлөх иймэрхүү зохицуулт бий болж байгаа. Яг уу салбарт бол мэдээж одоо компаниудын байр сууриас харахад бол маш улаан асуудлууд байгаа гэж харагдаж ярьжсэн. За жишээ нь одоо хамгийн сүүлд бол бас бодитал компани одоо захирлын ярьсанаар бол компаниуд яг одоо зах зээл дээр бол үнээр өрсөлдөж байна. Тэгээд энэ үнийн өрсөлдөөн бас удаа хугацаагаар яг ийм одоо маягаараа явах нь өөрө боломжгүй ма гэсэн байр суурь илэрхийлжсэн. Тэгэхээр өнөөдөр компаниудын өрсөлдөөнийг илүү одоо зөв чиглэлд нь явуулахын тулд яг ямар бодлого хэрэгтэй юм бол? Энэ дээр бол одоо даатгалын компаниуд өөрсдөө яг хоорондын ойлголцол бид нар ч одоо яг ердийн даатгал дээр 15 компани амдирдлын одоо 2 компани үндэсний давхар даатгалын 1 компани цөөхүлээ шүү дээ. Тэгэхээр хоорондын ойлголцол илүү өнөр өрсөлдөх биш зах зээлээ илүү яаж томруулах уу? За одоо бидний одоо хамгийн ихлэ саяны миний дурддаг тээврийн хэрэгслийн датагаа нэгтгэе гэдэг чинь өнөр өрсөлдөхөө байя л гэсэн санааг хэлж байгаа. Датаа шеэрлээд хин эрсдэл гаргадгүйг нь хамтдаа урамшуулад явъя. Хин эрсдэл гаргадгийг нь хамтдаа өсгөөд одоо ингээд нууцсангаа бүрдүүлээд явъя. Тэгэхээр өрсөлдөөний нөгөө үнийн өрсөлдөөн харьцангуй ер нь бол нэг төвшөнд очино. Нэгдүгээрт, хоёрдугаарт одоо тэр дата мэдээлэл нэгтгэн гэдэг чинь эрслийн нэг хилээр ярьдаг болох ч. Одоо жишээ нь даатгалын компани нэг
компанид очиж гэрээг нь авлаа гэхэд одоо тэр нөө оршилтлуудаа янз бүрээр ингэ нэрлэлцэн тий ойлгомжгүй. Хоёр дахь компанид очилоо бас нэг өөр янзаар тайлбарладаг. Тэгэхээр энэ байдал бас нэг цэгцэндээ ороод ирнэ. Тэгэхээр бас өрсөлдөөний тэр нөө гэрээний вортинг гэж ярьдаг. Баруун долоод жишээ нь Мюнх регийн вортингоор бүгд явдаг хэвгүй. Одоо гэрээний одоо үгээр тэгэхээр Монгол бол бас бид нэр гэрээнийхээ үгийг нэгтгээд хиллэгийг ойлголтыг нэгтгээд ирвэл бас өрсөлдөөн тэр хамаагүй өрсөлдөөн бас замраагаа алдахгүй болол гэж бодож байна. Брокерийн үйл ажиллагааг идэвхжүүлнэ гэж байна. Ерөн зүгээр өнөөдөр яг даатгалын компани одоо энэ даатгалын бизнес эрхэлж байгаа компаниудын хувьд нөө оролцогч талуу за тэн дотор байж байгаа одоо мэрэгжлийн энэ одоо брокерч гэдэг юм уу те энэ хүмүүсийн үйл ажиллагааг яг хуулийн дээр ямархуу байдлаар зохицуулж өгсөн мэт юм бол за магадгүй одоо энэ чиглэлээр бас хуулийн дээр өөрчлөлт орох уу? Тийм манай салбар чинь гурван үндсэн хууль байгаа л да. Даатгалын хууль, мэрэгжлийн оролцогчийн хууль, албан зүйн даатгалын хууль гэдэг. Тэгээ мэрэгжлийн оролцогчийн хуулиар нөө брокер, зуучлагч, төлөөлөгчдийг зохицуулж яадаг. Энэ хуульд бас тодорхой өөрчлөлтүүд ер нь орж таарсан зах зээл тэгээ. Ер нь олон улстай харьцуулахад борлуулалтыг ер нь брокер, төлөөлөгч, агентууд, банкуд л хийдэг. А даатгалын компаниуд бол эрслээ аваад, шеэрлээл, даахгүйгээ давхар даатгал гаргаад ингэж сууж яадаг. Эсвэл бүтээгтүүнээ гаргаад тэгээ. Тэгэхээр манайх бол ирээдүйдээ энэ чиглэл рүү явбал үйл ажиллагааны зардал илүү буурах юм. Одоо компаниуд яаж ийм гэхээр өөрсдөө ингээд нөгөө борлуулалтын аюу том департамент бий болгоод тэгээд тэднийг нөгөө төлөвлөгөөгөр шахаал тэр чинь эргээд нөгөө үнийн өрсөлдөөнд орж ий, тэ. Энэ бас нөлөөлж байгаа байхгүй. Тэгэхээр ирээдүйдээ бид нар энэ брокер, зуучлагч, төлөөлөгчтэй илүү дэмцэн бодлого хуулийн бол эрх зүйн зохицуулалтад оролцож өгвөл үйл ажиллагааны зардалч буурна. Даатгалын компаниуд төвч гэсэн бас борлуулалт энэ төр санаа зовхгүй эрслээ зөвхөн аваад ингээд яг олон улсын стандартлаг ордог болчихжээ. Үндэсний давхар даатгалын компани жишээ нь энэ онд бас төрөнгөн бирж дээр тодорхой хэмжээнд товцоогоо олон нийтийн компани болох чиглэлээр явна гэд шийдвэр нь гарсан байжаа. Тэгэхээр энэ ажил бас яг ямар шатанд явж байгаа бол үндэсний давхар даатгалын компаний төрөнгөн биржийн болгоход одоо хувьцаат компани хэлбэрт шилжүүлэхэд ер нь засаглалын хувьд хэр хангалттай гэж харж байна. Я 25% гаргах чаа гэж ойлгосон. Зүгээр засаглалаа сайжруулахгүй би бол 51%-аас дээшээ олон улсад олон нийтэд нээлттэй байвал зүгээр гэж боддог. Гэхдээ удирдлагуудтай ингээд уулзж яхад ер нь бол тэр чиглэл рүү явах юм байна гэж ойлгосон. Тэгвэл бол илүү олон нийтийн хяналттай юм бас давхар даатгалын тогтолцоо бий болно. Тэднийг одоо зах зээл дээр гарч байгаад бас маш их баяртай байгаа. Яагаад тэгэхээр давхар даатгалын үйл ажиллагаагаараа тэднийг одоо үндэсний давхар даатгалын компани даатгалын үйлчлээ экспортлох боломжтой болчих. Өөрөөр хэлбэл одоо Сингапурын зах зээл, Лондонгийн зах зээл дээр гараад тэнцэнэс одоо онгоцны даатгал өгөхөд за манах 1%, 2% нь авъя гэдэг. Тэ экспорт доллар оруулж ирэх юм бас боломж бүрдэх юм юутай давуу талтай гэж харж байгаа. Яг 23 он бол ерөнхийдөө эдийн засгийн өсөлтийн төлөв бол нэлээд юм өөтрөг юм төсөөлттэй гэж байгаа. За 23 24 он бол харьцангуй одоо 5-аас дээш хувийн өсөлтийн төлөвийг бол гаргаж байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бас даатгалын компаниуд дээр ямар шин боломжууд гарч ирэх бол гэж харж байна. За энэ дээр бэлдээд бас компаниуд өөрсдөө ямар шин бүтээгдэхүүнүүдийг зах зээлд гаргахаар төлөвлөж байгаа. За ер нь даатгалын салбар мэдээж бус салбараа дааж явдаг юм салбар. Тэгэхээр эдийн засаг хөгжих өсөх тусам манай зах зээл тэлэх нь бол тодорхой. Тэгэхээр манад нөгөө нэг борлуулагддаг бүтээгдэхүүний тоог цөөхөн байна даатгалын. Тэгэхээр энэ жил бид нэр юу хийж ийнэ гэхээр санхүүгийн зохицуулах хороотой хамтраад даатгалын жил гэж зарлсан байгаа. Тэгэхээр энэ ч нөгөө олон нийтийн даатгалын боловсролыг нэмэгдүүлэх, энэ даатгалын салбарыг сурталчлах, зөв талаас нь ойлгуулах одоо маш олон тийм жилийн турш үргэлжилсэн компанид ажлууд хийгддэг юм. Тэгээ энэгээрээ бид нар одоо даатгалын боловсролыг нэмэгдүүлснээр тэр зах зээлийн бүтээгдэхүүний солонгорлыг бас нэмэгдүүлэх. Бараг ер нь 60-аад бүтээгдэхүүн байдаг, хавхгүй. Тэгээ нийтлэг зарагддаг нэг 10-аад бүтээгдэхүүн л байдаг. Тэгэхээр бусад тэр янз бүрийн эрслүүдийг тэр боловсролыг нэмэгдүүлснээр бусад бүтээгдэхүүн орлуулах боломж нэмэгдэх болов гэж харж байна. Хэрэглэгчийн боловсрал талаас нь асуух уу? За жишээ нь өнөөдөр бол албан журмын даатгал дээр за жолоочийн хариуцлагын даатгал бол одоо маш өргөнөөр хэрэглэгдээд хүмүүс бол харцсангүй ойлголттой болсон байж. А гэтэл нөө бусад орон сууцны даатгал ч гэдэм үү те бусад олон төрлийн даатгалыг хүмүүс өөрсдөө ер нь яг ингээд даатгалын гэрээгээ хийгээд байгуулад хийцэн мөртлөө тэрийг ашиглаж чадчих болов. Наадах чинь бас нэг асуудлын нэг л дээ. Манайхан яг уу даатгалыг авахта ер нь 10 оны 1-ээс 2 нь яг өөрөө сайн дураараа ирж авдаг хөө. Бусдын дэге нэг зээл авахтаа ч юм уу, машина барьцаалаад нэг богино хугацааны зээл авахтаа ч барьцаалаад даатгалаа хийдэг.
дээр нөх хүч салбан шахалтаар нөх хичээр хэрэгээ бас нөх уншихгүй орхидог мартдаг. Яг осл болсон үед хаашаа ярих хүлээ. Тэгэхээр бидний одоо түрүүний ярьдаг энэ жилийн тус үргэлжлэх компанид ажлын нэг хэсэг нь та одоо тэр даатгал хийж байгаа хүмүүсийн гэрээний талаар бас ойлголтууд өгөх. Юуг нь илүү харж одоо гэрээг унших хэвтэй тий. Юуг нь анхаарч зах хэвтэй тэр талаар нь бас нэлээ одоо awareness үүсгэсэн компанид ажил хийгдэнэ.